Монгол банкны үүрэг яг юу юм бэ? Инфляцийг бонолох Монгол банкны үүрэг мөн үү? Валютын нөөцийг бүрдүүлэх Монгол банкны үүрэг мөн үү? Эдийн засгийн бүтцийг өөрчлөх нь Монгол банкны үүрэг мөн үү? Тэр таардаг юм яриад байгаа. Одоо тэгэд та нар чи эдийн засгийн бүтцийг эдийн засгийн бүтцийг яаж өөрчлөлтөх гээд байна? Та нар мөнгө зээлийн бодлого явуулж байгаа чинь эдийн засгийн бүтцийг өөрчлөлтөх юм. Тэнц өөрчлөгдөх хэвээр үст дээ. Одоо нада экспорт чинь багы 80 90% нь уулуурхан валют дууд гарч байгаа шүү дээ. Валютын нөөцөө яаж бүрдүүлдэг юм? Экспортоор бүрдүүлдэг. Гадаадын шууд хөрөнгө оруулалтууд. Зэйл тусламж ийм гороохи их үсрэл байдаг биз дээ. Валютын нөөц ч их үсрэл. Тэр надад экспорт дэмжиг чинь бодлогоч нь танараар дамжиж энэ мөнгө зөвлийн бодлого танараар дамжиж явахгүй юм. Та нар одоо ингээд бити өөрслөсөө ингээд хуулинд байхгүй гэсэн юм аа яа. Та нар хийж лээсэн шүү дээ. Үн докторжуулах хөтөлбөр гэдэг хийжсэн биз дээ. Эхний их найдэр нь гаргаж ирсэн биз дээ. Өнөөдөр одоо ингэж энэ хөдөө аж ахуй төр нэг одоо энэ энэ жилийн төр экспортын хүрээн дээр хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ экспортонд арах мөнгөний бодлогоор дэмжиж өгөөч гэж бид нар зөндөл ярил лээ шүү дээ нэг хурл дээр ч. Тэгэхээр та нар аль тавх болохоор ингэж хэдэн төрөмөр нь гаргаад авдаг шүү дээ. Ноол өөр хэрдээ л гаргаад өгдөг үст дээ. Одоо надад хөдөө аж ахуйн салбараас олж байгаа экспортч нэг 200 сая доллар хүрж байгаа мөрөх байгаа юм. Гэхдээ одоо энэ жилийнхээ энэ мөнгөний бодлого төр чи та нарын үнэхээр энэ цар тахлаас үүдсэн эдийн засгийнхаа хүндрэлээс гарах юм л мөнгөний бодлого байвал та нарт нэг жийхэн прагматик юм байл та. Одоо нөхцөл байдлыг та нар ийм ойлгож байна уу? 20, 21 оны одоо энэ өвдлтийн байдал чинь сая ерөнхийлөгч төр эдэн аймагуудыг дуудж уулдсан байл байна. 8 аймаг билүү? 8 аймгийн 6 аймгийн 75 сумын 80 гаруй мянган малчтын амжиргааны 7-оос 10 сая мал Эрсдэлд орох тооцоонд орчод байна гэж байна. 7-оос 10 сая мал. Өөрөөр хэлбэл энэ дээр ч бидний экпортын энэ дэмжигний мөнгөний бодлого явуулахгүй юм. Тэгээ бид нар нүдэ ханаад бид нар тамаагүйгээд нүдэ ханаа чихээ таглаа сууж явах юм. Энийг л асуугаадаг байж өг. Энэ чинь экпортоо дэмжнэ гэдэг чинь эдийн засгийг бүтцээл өөрчлөх гэдэг бас нэг алхам ортолг мөн ү биш үү. Тэг та нар ингээд нэг ерөнхий нэг юм лооцонгийн үг ярьчаад нэг лооцонгийн нэ юм тавьчаад ингээд дараа гэт хариуцлагаас болдох гэдэг нь ийм л хэлбэр байхгүй. Энд тэр төргөө мөнгнөө бодлогын та наар ганцаар хэрэгжүүлдэг гэсэн мөнгнөө бодлогоч хэрэгжүүлэх үүргээ захин газарт өгдөг шүү дээ. Монгол улс өнөөхөн цайд хөрс сүхт гэж зааж өгдөг үст дээ энэ төрч. Ийм л юм ийм л одоо гишүүд асуугаад шалгаад инфляц мөн биз дээ? Махны чин энэ наад үн үн чи инфляцд нөлөөлдөг одоо гол үзүүлэлтүүд мөн биз дээ? Энэ ажлын байр гэж та нар чи ажлын байрыг одоо хангах энэ эдийн засгийн өсөлтийг хангах ажилгүйдлийг басхын төлөөд эдийн засгийн энэ мөнгөний бодлого чинь байх хэрэгтэй шүү дээ. Энэ хөдөө аж ахуйн салбар чинь 260-700 мянган хүний ажлын байр хангаж байгаа ийм том эдийн засгийн салбар байгаад шүү дээ. Тэгвэл энэ салбараа бид нөнгөний бодлоор дэмжих юм хүсэл хэрмилжэл өнөөдөр байхгүй юм. Энэг л би асуугаад байгаа байхгүй. Энийг л манай гүшүүд асуугаад байгаа шүү дээ. Тойроолоод. Экспорт асууж, эдийн засгийн бүтци аж асууж, валютын нөөц чинь асууж. Энд ч ийм бүгдтэйгээ уялдаатай байхгүй юм.